2018 оны 12 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн тесэрч дэлбэрэх бодис төсөлгөөний эргэслэн эргэлтэд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын хурал 2020 оны 1-р сарын 23-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар явуулж төслийг эцсийн хэлцүүлэгт бэлдүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын оронд шилжүүлсэн билээ. Байнгын орооны 2019 оны 1-р сарын 29-ны өдрийн хуралдаанаар тесэрч дэлбэрэх бодис төсөлгөөний эргэслэн эргэлтэд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, найруулга, бүтцийн шинжтэй засварыг төсөлд тусгасан бөгөөд нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төслүүдэд нэмж тусган эцсийн хувилбарын төслийг бэлтгэлээ. Байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-2-1 заасныг баримтлан хуралдаан дарааллагчаас өгсөн чиглэлийн дагуу тесэрч дэлбэрэх бодис төсөлгөөний эргэслэн эргэлтэд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслийн 5-р зүйлийн 5-1-ийн 7-р дахь заалтын бомбт таслал гайлын хяналтын бүсийг гиснэг бомбтек гэж өөрчлөн гайлын тухай хуультай нийцүүлэх төслийн 15-р зүйлийн 15-ийн 4-р дахь хэсгийн ажлын 20 өдөр гиснэг ажлын 10 өдөр гэж өөрчлөх төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдээр зохицуулах хэм хэмжээ нь 2020 оны 1-р сарын 10-ны өдөр батлсан зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд тусгагдсан тул буцаах саналуудыг тус тус хэлэлцсэн бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Тесэрч дэлбэрэх бодис төсөлгөөний эргэслэн эргэлтэд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хувилбар төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг бэлтгэн та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, тесэрч дэлбэрэх бодис төсөлгөөний эргэслэн эргэлтэд хяналт тавих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гайлын тухай хуульд нэмэлт оруулах тухай аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай химийн хорт болон аюултай бодисын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай усын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэх хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье анхаарал тавьсанд баярлалаа.